我最近的那个视频又出问题了，哎，播放量都有100多万了，就是过年的时候给大家拜年的那个视频。哎呀，我也不知道还能不能坚持下去了，兄弟们，这条道路好坎坷呀。我准备再花10000来块钱做一套新的小房子，然后把这套旧的卸下去，把新的再装进来。制作的时候我会把这些经验都分享给大家，我订购的材料都已经在路上了，回头我会把材料的清单包括图纸都会分享到我的粉丝群里边。兄弟们，没点关注的给我点点关注，有没有支持我的，支持我的长按屏幕给我送一朵免费的小花好不好？兄弟们，感谢大家了，你们的支持是我坚持下去的动力啊。兄弟们，像这种大口径的饮料瓶子，我一般喝完了饮料我都不会扔的，我留着它有用。略微的有点上火呀。我的这个柴火炉每天后半夜的时候就不添柴了，我早就睡着了，它就灭了。过完年了又降温了，但是室内温度20.2度，现在是8:45。今天外边下了雪了，兄弟们，我再把我的室内温度提升提升，我把柴暖打开，兄弟们，你们看，柴油暖风已经打开了啊，让这个室内的温度再上升一些。我的卫生间里边是有马桶的啊，你们看。但是我一般的情况下不会用它的，因为用完了它也得把黑水箱去倒掉。我洗脸的时候用这个转换的这个龙头接点水，洗漱啊都可以用它啊。我把手洗一下，把手要洗干净，要讲究个人卫生，擦干。哎，回屋再休息一会儿，让房子也升升温。现在屋里暖和了，温度正好，饿了弄点吃的。
趁着烧水这功夫去把柴火炉清一下。Хайр хөдөлч нь таун мян нотын дайтай Энэ хоорон дүүрийн нэг насан би эрх зүүлэх зайтай Хүн болгон заавал өөр их өрөн байх цухултай юу Үнээр нь өөр их өрөн байгаа дайвул ойлогтай юу Тэгдгийн тэгдгийн тэр чин тиймэрхүү байдгийн Гэдгийн гэж хэлдэг авийн үгүй би сурсын Энэ үгүй л өөрийн минь ирээдүй Ирээгүй байсан ч өөрийгөө ямар өвгөн болохыг бараг мэдсэн Баг байхад нисэглийн араас би бодлон илгээдэг Том болохоор зарим хүмүүсийг хараад би худлаа инээдэг Өөрийнхөө сандаг шиг гой хүн бол дийлэхгүй магадгүй Гэхдээ миний ямар хүн болох нь өөр хүн болохгүй Надад 5-6-7 найзтай Энэ хүмүүсийн сэтгэл би ямар байсан ч буух тайстай Найзууд минь учир харан ярдаг үг нь яруу байна уу Жохон суух уу эсгүй буух уу эвтэй газар буух уу А тэр яах уу тэртэй тэргүй тиймэрхүү Тэр болгоны өөрийн сандаг шиг болгоно гэж бас тэн нэг дүү би өөрөм чимэрхүү Энэ болгон зайлшгүй энэ дэлхийн байдаг Том ёсый бүр мэднэ тэгсэн чоглтгүй Үгсэн чоглтгүй Амжилтыг төлөөлөх гэж өндөр асар машин тэргээ Аль болохоор байдлан үзүүлж чадсан тэрэлсэг чимэргээ Цэг цайгүй уцсан байра тонгож цуугаа тийм л хэргээ Хуучин усуудын сул яраг сонсоо тиймэр сэргээ Эрдэм сурхаар хүрээ дотсим би Хүйтэн шилсай өнгөж байхад гэрээ санцим ти Зо буру айл зүгдэш би зорогтой алхад жүлзээгвэ Миний хүбүү бар муухай шүгсэн чулуг тэмтэр жүлзээгвэ Сургууд байгаагүй цаг мүч болгон бүр миний хичээл Баг байхад давин алган дээр том болохоор хүнээ гардоор Би эгэлхээн гэхтээн энэ дэлхийд нэгэлхээн Хүн дээвэр анай байсан цэтгэл цэвэрхээ Зунгаарлцэн зуурлцэн хоорондоо